Сайн бацхан уу сурагчдаа. 11 дахь ангийн сурагчдад зориулсан үндэсний бичгийн хичээл эхэлж байна. За өнөөдрийн хичээлийн сэдэв эхийг унших, бичих. За хичээл эхлэхээс өмнө хичээлийн дэвтэр үзэг балаа бэлтгэн дэлгэцэнд ойртон сууно. За өнөөдрийн хичээлийн зорилго нь үндэсний бичгээр бичигдсэн эхийг уншиж хөрвүүлэх явцад нэр үгийн хий ялгалын дүрмийн мэдлэгийг баталгаах. За хоёрдугаарт үндэсний бичгээр унших хурдыг нэмэгдүүлэх аргад суралцах болно. За дараах эхийг уншицгаана. Юуны өмнө хичээлийн дэвтэр дээр он сар өдрийг тавиад эхийнхээ арчгийг тавина. Залхуу гайхал усанд унснаа. За энэ эхийг уншихын тулд та нарт 5 минутын хугацаа өгч байна. 5 минутын хугацаанд төрүүлээд уншиж дууссан хүүхдүүд эхэд Т ялгалын нөхцөлтэй үг хэд байгааг олоод дэвтэртээ тэмдэглэж бичээрэй. Хараахан дуусаагүй сурагчид хаан зогссон хугацаагаа үгийн тоотоогоо бичнэ. Thank you.
Эхлээд унших хугацаа дууслаа. 5 минутын хугацаанд нэлээдгүй сурагчид эхийг уншиж дуусан байхаа гэж найдаж байна. Хараахан уншиж дуусаагүй сурагчид за зөгсөн газраа дэвтэр дээрээ тэмдэглэж бичээрэй. За үндэсний бичгээс уншиж хөрвүүлэхэд уншлагаа хурдан болгох аргын талаар ярилцъя. Юуны өмнө энэ хэлцгийг уншинаа. Үгийн өвгөн утгын тайг тулна. Чухам яагаад энэ хэлцгийг сонгож авсны учир нь альва үг өгүүлбэрийг бүтээдэг харилцааны хэрэглүүр болгодог гол зүйл нь нэр ба үйл үгийн нөхцөл давхрууд байдаг. Ихэнх уншиж хөрвүүлэх хурдаа нэмэгдүүлэх арга нь нэгдүгээрт нэр үгийн тэй алгал олонтоо хамаатуулахын нөхцлүүд давхар тэй алгалын нийтлэл болон салан нөхцлүүдийг шууд таньдаг утгыг нь мэддэг байх нь хөрвүүлэг их хурдаа нэмэгдүүлэх гол арга юм аа. За дэлгэсэнд байрлуулсан хүснэгтэн дээр нэр үгийн хувьлын бүх нөхцлүүдийг байрлуулсан байгаа. Тэгэхээр нэр үгийн хувьлын нөхцлүүдийг шууд таньж утгыг нь мэдэж байна уу гэж өөрийгөө шалгаарай. Хараахан мэдхгүй байгаа, шууд танихгүй байгаа нөхцлүүдээ дэвтэр дээрээ тэмдэглэж аваарай. За хүснэгтийн эхний эгнээнд нэр үгийн тий алгалын нөхцлүүд байрлагдсан байгаа. За 2 3 дугаар эгнээнд давхар тий алгал буюу тий алгал хамаатуулахын нөхцөлүүдийг байрлуулсан байгаа. За 4 дугаар эгнээнд нэр үгийн хамаатуулах нөхцлүүд болон олон тооны даврыг байрлуулсан байна. За өнөөдрийн хичээлээр бид нэр тий алгалын нөхцлүүдийг давтнаа. За үндэсний бичгт үг эхшиг ба гээгүүлэгчээр төгснө. За гээгүүлэгчийг дэвсгэр гээгүүлэгч, эсэсгэрлэгч гээгүүлэгч гэж ангилдаг. За дэвсгэр гээгүүлэгч нь зөв бичгийн дүрмийн үүднээс хатуу дэвсгэр, зөөлөн дэвсгэр гэж ангилагддаг. Хатуу дэвсгэр нь багарсад гэдэг үгэнд орсон Б, Г, Р, С, Д гээгүүлэгчүүд, зөөлөн дэвсгэр нь намлан гэдэг үгэнд орсон Н, М, Л инглэг үсгүүд юм аа. Үндэсний бичигт дэвсгэр гээгүүлэгч арга байна. За, нэрлэхийн тий алгал дээр за хүн, ботго, авдар, гутал, нутаг, сдэв гэдэг үгүүдийг сонгож авсны учир нь энд эшгээр төгссөн, зөөлөн дэвсгэрээр төгссөн, хатуу дэвсгэрээр төгссөн үгүүдийн жишээ юм аа.
За энэ дүрм үгийн төгсгэлийг ялангуяа гэр бүлэгчээр төгссөн үгийг хатуу дэвсгэр, зөөлөн дэвсгэр гэдгээ ялгадгийн учраас тэр ялгалын нөхцөлийг давтах явцад ямар төгсгэлийн ардаас ямар тийм ялгалын нөхцөлийг дагуулан бичдэг вүлэ гэдгээ дахин дахин үзэж гарч батгаараа гэсний үднээс ийхүү хэллээ. За, нэрлэлийн тийм ялгал дээр бол нөхцөл байхгүй. Харьяалахын тийм ялгал. Харьяалахын тийм ялгал дээр и өн өгсөн дурын хэлбэрийн нөхцөл байна. Энэ нь өн ин гэсэн утгатай. За, дараа холбоо үгийг уншиж харьяалахын тийм ялгалын нөхцлүүдээ татаарай. Хүний бодол, ботгоны дуу, авдрын таг, бутлын ул, нутгийн зам, сэдвийн нэр. Заахын тий ялгал хоёр хэлбэр байна. Иг гэсэн утгатай. За, холбоогийн жишээ нь сэдвийг сонсох, нутгийг мэдэх, гутлыг сонгох, авдрыг бодох, ботхыг таних, үнийг хайрлах. За, хуршгийн тий ялгал. За, хуршгийн тий ялгал дээр дөрвөн нөхцөл байна. За, өнгөөр ялгасан дур, тур гэдэг нөхцөл нь бичгийн хэлэнд хэрэглэгдэж байсан эртний хэлбэрийн хуршгийн тий ялгалын нөхцөл юм аа. За, холбоо үгүүдийг уншаарай. Хүнд итгэх, дэвтэрт бичих, авдранд хадгалах, гутланд наах, нутагт очих. Гархын тий ялгал. За, гархын тий ялгал бол нэг хэлбэрийн нөхцөл байна. Хоёр анзаар уншина. За, хүнээс асуух, бутгнаас болон, авдраас гаргах, гутлаас том, нутгаас ирэх, сэдвээс унших. Үлсийн тий ялгал. За, яар бар гэсэн хоёр хэлбэртэй. За, холбоо үгийн жишээ. Хүнээр хэлүүлэх, ботгоор илүү, авдраар солих, гутлаар өшөглөх, нутгаар аялах. Хамтрахын тий ялгал. Хамтрахын тий ялгал тай гэсэн хэлбэртэй. За, мөн өнгөөр ялгасан байгаа хэлбэр нь эртний бичгийн хэлэнд хамтрахын тий ялгалын утгаар хэрэглэгдсэн хэлбэр юм аа. За, холбоо үгийг уншаарай. Хүнтэй уулзах, ботхотой хамт, авдартай айл, уталтай зэрэгцүүлэх, нутагтай адилхан. Чиглэлийн тий ялгал. За, чиглэлийн тий ялгал дээр уруугүй, өрүүгүй гэсэн хоёр хэлбэрийг хэрглэж байсан. Уруугүй гэдэг хэлбэр нь эм үгийг дагуулан бичижсэн эртний бичгийн хэлбэр юм аа. За, одоо орчин цагийн Монгол хэлэнд уруугүй буюу руу руу нөхцөлийг уруугүй гэдэг хэлбэрээр нь хэрглэж байна. За, албаа үгэн дээр хүн рүү харах, ботгоор очих, авдарлуу хийх, гутл руу харах, нутг руу чиглэх. За, тий ялгалын нөхцлүүд хэдийгээр танил боловч тэр болгон шууд уншаад байхгүй, ялангуяа хөрүүлэг хийхэд тий ялгалын нөхцлүүдээ үгэнд нь нийлүүлэн хурдан унших нь, за, эхийг хөрүүлж уншихад
харцаагүй эрэгтэй чадруудын нэг юм аа. За, нэр үгийн олон таны дагуултч гэсэн харангуйтай таньдаг байх хэвээр. За, хамгийн өргөн дэлгэр хэрэглэгдэх хэлбэр нь оо дүүд, нөгөөд нөгөөд гэдэг хэлбэр. За, энэ нөхцөлийн утга нь оод, үүд. За, зөв бичих төрмийн үүднээс нөгөөд нөгөөд гэдэг бүтээлийг эшгэр төгссөн үг болон энэ гээгүүлэгчээр төгссөн үгийн ардаас дагуулдаг. А, оод, үүд нөхцөлийг гээгүүлэгчээр төгссөн үгийн ардаас дагуулдаг. За, дараах үгсийг уншаад энэ дүрмийг баттгаж санаарай. За, олон тооны эскиз дагуур. За, энэ дагуур нь үгийн төгсгөлийн гээгүүлэгч юм уу өгшиг гээгдэж үгтэйгээ нийлүүлж бичдэг олон тооны дагуур. За, дэдэс, уулас, сурагчд, малчд, нөхөд, өвгөт гэсэн олон тоотой нэрүүд үүсч юм байна. За, мөн нар гэдэг олон тооны дагуур байдаг. За, энэ дагуурыг хүний хамааралтай нэрийн ардаас дагуулан бичдэг. За, жишээг уншаарай. Чуул, чууд, чууд, дагуур. За, ихчууд, ихчуул. Урчууд, урчуул. Харчууд, харчуул. Энэ хоёр бүтээвэр харьцангуй цөөн хэрэглээтэй үгэндээ нийлүүлж бичдэг олон тооны дагуур юм. За, ингээд нэр үгийн ти алгалын нөхцлүүд болон олон тооны дагууруудыг бид нэр тавтлаа. За, тэгэхээр за, өөрсдөө дахин шалгаарай. Тий алгалын нөхцлүүдийг хэрхэн мэдэж байна? Тэдгээр нөхцлүүдийг шууд таньж утгыг нь хэл байна уу? За, тий алгалын нөхцлүүдийг шууд нэрлээд дотроо бодоод яваарай. За, эдгээр тий алгалын нөхцлүүдээс цаахын тий алгалын нөхцөлийг онцгой анхааран харж аваарай. Учир нь бусад тий алгалын нөхцлүүд орчин цагийн монгол хэлний дуудлагатайгаа адилхан ойролцоо байдаг учраас үгийг хөрвүүлэхэд, үгийг хөрвүүлэхэд шууд хэлдэг. Харин цаахын тий алгалын нөхцөл нь орчин цагийн монгол хэлний ийг, үйг гэсэн утгаасаа арай өөр и гэсэн дуудлагатай байна. Өөрөөр хэлбэл цаахын тий алгалын нөхцөлийг шилбэти богино и гэж чэжилдэг. За. За, тэгэхээр өнөөдрийн хичээлээр тий алгалын нөхцлүүдийг давтаж, холбоог уншиж, дахин анхаарч мэдлэгээ баттгасан байх гэж бодож байна.
Тэгэхээр хичээлийн төгсгөлд залхуу гайхал усан дунсан гэдэг сэдвийн үргэлжлэлийг уншаарай. За, уншихад 3 минутын хугацаа өгье. За, ихийг уншиж дуусан байх гэж найдаж байна. За, хараахан уншиж дуусаагүй сурагчид. За, энэ хоёр ихийн хоёр хэсгийг танарт даалгавар хэлбэрээр хэлгээд. За, 1-р их, 2-р их дотор хоёр хэсэгт хоёуланд нь 20 т ялгалтай үг байгаа. За, тэгэхээр гэрийн даалгавартаа энэ ихийг дахиад уншиж үзээрэй. Т ялгалын нөхцлүүдэд бүрэн чийжлээд Т ялгалын нөхцлүүдийн утгыг мэдэж чадсан тохиолдолд чиний уншиж хөрвүүлэх хурд нэмэгдэх ёстой. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, өнөөдрийн гэрийн даалгаврыг хэлээ. За, даалгавар 2 ажиллахдаа амжилт дурсан нэрийн хувилбараа үгсийг хөрвүүлэн бичээрэй. За, 10 ихэс хууль бичгтээ Т ялгалын нөхцөлтэй үгийг онцгойлон долгиосон зураараа, долгиосон зураасаар зураараа гэсэн даалгавар өгсөн байгаа. Тэгэхээр тэр зурсан үгнүүдээ дахин дахин уншиж өнөөдрийн хичээлийн мэдлэгийг баттгаарай.